Өдөрт та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Аiliin бол амттай нэвтрүүлгийнхаа нэгэн шинэхэн дугаарыг үзүүлэхэд бэлэн болж байна. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгийг би Улаанбаатар хотоос нэлээ зайтай бас одоо хөдөө орон нутгаас бэлтгэж байна. Яг одоо их эзэн Чингис хааны өлгийн нутаг гэж нэрлэгддэг Хинтээ аймгийн Чингис хотын яг одоо үүдэн хэсэгт нь ирсэн байна. Тэгэхээр энэ удаагийнхаа айлыг бол нэлээд холоос зорж ирлээ. Улаанбаатар хотоос за нэг 5 цаг орчим засмал замаар сайхан дахиад хүрээд ирлээ. Тэгээд Хинтээ аймагт бол бас одоо тэд дундаа Чингис хоттой нэлээд одоо нэр хүндтэй. За ард иргэдийнхэн одоо бас одоо хүндэтгэлийг хүлээсэн юм бас нэгэн эрхэм үнэнд бол зочлохоор болсон байгаа. За шууд одоо ингээд айл руугаа явъя да. Хинтээ аймагт бас тийм олон удаа ирж байгаагүй, өмнө нь ганц нэг удаа ирж ирсэн. Тэгээд ирэхэд бол сайхан байна. Цаг агаарын байдал ч гэсэн ерөөдөө их сайхан таатай үе таарж байна. Тэгээд үзэж таах өргөжлүүлээд манай нэвтрүүлэгтээ хамтдаа байхыг урьж байна. За би одоо ингээд Чингис хотынхаа төвд нь за ерөөхдөө нөгөө Sky цамх гэдгээр хүмүүс сайн мэддэг юм байна. Чингис хоттой хамгийн одоо өндөр байрлал 16 давхар байрлал байдаг юм байна. Энд бас 8 давхарт нь манай өнөөдрийн зочных маань бол байрладаг. Тэгэхээр Хинтээ аймаг болон одоо Чингис хотынх нь бол амтахгүй сайн мэднэ. Бас энэ хоттой бол бас үлгэр жишээч их сайхан гэр бүл байгаа. Тэгээд Базар ханд гэдэг айлыг бол сонгоод зориод ирсэн байгаа. Тэгээд бүгд хамтдаа татгч орцгоё. 14 татгсан. Оо сайн байна. Сайн байна. Сайн байна та. За Базар ханд. За тий. Оо за тэгвэл зөв болоод ирсэн. Би сайн нэг уцаар яриад холбогдсон байна тий. За сайн явж байна уу? Сайн явж байна. За орцгоо. За. Сайн явж ирлээ. Зам хараагүй сайхан байна уу? Оо зам яста янз юм биш тий. Хэрэн тэгэл энэ жил ерөнхийдөө явуулаад сайхан байгаа. Харин бас нохор бороо орохгүй байргаар энэ хавь руу байх шиг байна. Ерөнхийдөө их сайхан хавар болж байгаа. За орцгоо. За сайн байна уу та? Сайн байна. Ямар За зүгээр. За танахыг ингээд зориод ирлээ. Аiliin бол амттай нэвтрүүлгээс явнаа. Танахыг их гоё амттай хоолтой гэж Чингис хотынх нь амтахгүй сайн мэдчихлээ. Эхлээд нэг сайхан гэр бүлээ нэг танилцуулаач. Базар ханд гэдэг айлын би зориод ирлээ. За Базар ханд, нэмэн Базар ханд гэдэг хүн би энэ Хинтээ аймгийн Дадал сумын угуул. За энэ аймагт одоо сургууль төгсөж ирээд политехник дээд сургууль дулааны инженер мэргэжлэр төгсөж ирээд 34 жил ажилласан 1985 онд төгсөж ирсэн. Тэрээс хойш одоо тогтвор сурвалжтай орон нутгад ажиллаж байна. Тэгэхээр сургуулаа төгсөө сургууль байхдаа гэр бүл болсон. Миний эхнэр Эрдененамжилmaa, Бадамжирын Эрдененамжилmaa бид хоёр нэг сумын нэг ангийн одоо дунд сургуулийн нэг ангийн хоёр. За тэгээд оюутан байхдаа гэр бүл болоод тэгээд одоо дунд нутагтаа ирээд манай эхнэр эмч мэргэжилтэй. Тэгээд одоо ажиллаж байна. 3 охинтой. Одоо 4 зээтэй. Тэгээд ийм одоо гэр бүл байна да. мэргэжилтэй л дээ 1986 дангаах оны дээд сургууль төгсөөд бид хоёр хоёлаа сургуультай төгсөөд л аймагтаа ирсэн. Би Өндөр хаан хотод төрсөн. Аав ээж маань Дадал сумын юм хүмүүс л дээ. Тэгээд эрүүл мэндийн салбарт ажиллаж агаад 2004 оноос төрийн захиргааны байгууллагт ажилласан. Тэгээд аймгийн засаг даргын тамгын газрын даргаар ажиллаж байсан. Тэгээд орон нутгатаа л одоо 30 хэдэн жил ажиллаж байгаа болохоор орон нутгийнхныгаас тань нутгийнхан маань биднийг тань эмч байхдаа бол бас олон хүмүүстэй харьцаж ажилладаг байсан. Би бас бодож л эдгийн яг өөрийнхөө төрж өссөн одоо нөө төрсөн тоонт гэж ярьдаг штэ. Одоо тэр нэгдсэн эмнэлгийн анх би нэгдсэн эмнэлэгт мэдрэлийн эмчээр ажиллаж эхэлсэн. Тэгээ яг тэр хашаан дотор миний төрсөн
одоо нэг эмнэлгийн жижигхэн цагаан байшин байдаг гэсэн баггүй. Тэгээ яг нэг тоонтон дээрээсээ ажиллаа эхэлсэн болохоор бас ажил амьдрал маань өөдрөг сайхан байдаг байх л гэж бэлэг шийдгий тийм. За та юу хийж би танд туслах уу яах вэ? За яг зүгээр би одоо нэг гурилтай ногоотой юм хоол хийх гээд. Тэгээ ер нь манай хоол хийхдээ ер нь эрүүл хооллолтыг л одоо баримталдаг л да тий. Би өөрөө эмч хүн нэгд хоёрт бас энэ эрүүл зөв хоолтын талаар хүмүүст бас нэлээд ярьж таниулж явд юм а. Тэгээд яг эрүүл зөв хоол гэхээр хүмүүс бас буруу ойлголт өгдөг. Нэг цагаан хоол идэх ч юм уу тий, хоол ундаас хойх ч юм уу тэр талын ойлголт бас илүү давмгайлаад байна уу гэж боддгийн. Тэгээ яг ер нь альва ямиг одоо эрүүл зөв хоолтын талаар ярих гэвэл өчнөл зүйлээр нь хамгийн товчхоноор хэлэхэд хоол гэдэг маань ихтэл хор тий, альва юм бүхэл юм хэмжээтэй байж ижил болдог гэж байна шүү дээ. Тэгэхээр хоолыг одоо ийм манай нэг үг байгаа шүү дээ. Хоолыг им мэд хэрэглэхгүй л имийг хоол мэд хэрэглэдэг болно гэж. Тий. Буруу хоолсноос болол одоо өвчний их уурхай болох нь шүү дээ. Тэгээд дараа нь өвдсөн хүн чинь имээ уухгүй л амьд явахгүй. Тийм болохоор нөгөө имээ хоол шиг хэрэглэнэ гэсэн үг байхгүй. Тэр хоолыг одоо маш болгоомжтой хэрэгжилж бай гэсэн. Тэгээ манай монголчуудад өөрхт төдий биш тий. Монголчуудын одоо бол хоолны дэглэм одоо хооллолтын одоо хэв маяг нь бол их зөв юм хүмүүс байсан. Тэгээд одоо ер нь жоохон тийм Европ чиглэл руугаа ч гэдэг юм уу тий, хоолнд хандах хандлага бас их өөр болчиход байгаа юм шиг байна. Тэгээ хоолыг ерөөсөө нөгөө өөрийнхөө ходоодыг дөрөв хуваасан гэж бодоод хоёрт нь хоол, нэгд нь шингэн зүйл, нэг нь хоосон байхаар итгэж ингэж намлаад байгаа байхгүй. Тэгэд энийг мөрдөөд явах юм бол болно л гэсэн товчтой бол тий. Тэгээд ер нь хоол хэтрүүлэн хэрэглэснээс л хамаг одоо болохгүй болж бүхэл өвчний их усур тэндээс тавигдж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг манайханд нэг тэгдэг штэ нөгөө гидс цадчаа санаа цадахгүй юм гээд иддэг ч юм уу тий. Тиймэрхүү юм бас байж болохгүй. Тэгээ бас нөгөө хоолыг хит хурдан иддэг хүмүүс хоолоо дандаа хэтрүүлж иддэг гинэ. Нөгөө цадах мэдрэмж төрөхөөс өмнө хитрхи хийдчихдэг. Тийм учраас дандаа хоолоо хэтрүүлэх хандлагатай. Зөвхөн нэг шооч хүмүүс тэгж ярьдчихдээ цадна гэж юу гээ эрүү жилийг хэлдэг юм уу гэдэг шиг. Тэгж бол болохгүй хана шүү дээ тий. Тэгээ яг бид нар хоолоо ер нь юу яадаг юм. Манайх ер нь шарсан хуурсан хоол хуушуурнаас өөр ер нь ерөөсөө хоол шарж идэггүй тий. Тэгээ одоо хоол ер нь юмны амт гэдэг бол сайхан л да, амтыг тэгээ юугаар яаж оруулах вэ гэдэг чинь бас учиртай шүү дээ тий. Тэгэл мах танах бол тэгвэл их зөв эрүүл хоолтой хүмүүс байх нь. Танахаас чинь Хинтээ аймаг чинь тэр чигээрээ бүхлээр харагддаг юм шүү. Харагданаа. Дээрээс үл бүр сайн л харагдана. Одоо энэ Sky гэдэг энэ ер нь Хинтээ Chingis хотод бол хамгийн өндөр нөх тий 16 давхар гэсэн. Тий. Сайхан хот байна. Одоо гудамжны гэрэлтүүлэг энтерчүүл. Тэгээд энэ нөгөө нийтийн аж ахуйн байгууллагт ажиллаж байсан байхгүй юу газар. Тэгэхээр чинь нөгөө яг л хотын дулаан хангамж, цэвэр бохор ус, одоо хог гэдэг юм уу тий халаалт гээл энэ бүх юм дээр нь ерөөсө сургууль төгссөн цагаасаа л ажилласан. Тий. Тэгээ сүүлд нь хотын захирагч болохоор чинь мөн л тэр ажил чинь яг л энэ хүний юм дээр ажил үүргийнх нь маш их энэ та өөрөө барьдгүй талах барьсан талах шиг харагдаад их ээ. Биш энэ жононгийн л талах л да. Чин жонон гэдэг нь манай тийм талах аян боонод хангалтч одоо тэр компанийн барьсан хийж байгаа талах. Тэгэхээр бас Chingis хотын брэнд талах байна. Брэнд талах энэ хожин жононгийн талах бол ер нь аймагт бол талах заан талах гэж байна. Бачаатын талах гэж бас талах байна. Сэлэнг талах гэж байна. Хөвчгийн жононгийн талах байна. Ер нь манай хотод бол өөрсдийнхөө талхны хэрэгцээг бол бараг бүр хангаж байгаа. За нутгийн юмнууд бол ер нь их байгаа хэрэгтэй. Ингээд айлд орж ирэхээр өөрсдийнхөө нөгөө нэг иддэг нутгийнхаа тэрний энэний ингэдэг тэгдэг гэж зүйлүүд гаргаж ир тавьдаг штеп хүмүүс маань. Тэгэхээр энэ бол танаа нутгийн Хинтээ аймгийн л бас одоо сайхан талах байна. Тэгээд энэ цэцгийн таад яа дээ. Үнчнээс авахгүй. Тэгээ манай хүмүүсний захаар бол энэ бас хэцүү л одоо ер нь
энэ хэдий дадлан сумын цэцэг. За манай дадлан сум бол одоо цэцэг цагаатай гэдэг бол алдартай. Улаанбаатарын хүнсээ завхуудаар бас дадлын цэцгийг тэгж засаардаг. Тэргээр яг дадлын цэцгийг гэж барьж байгаа тийм. Манай хөрөнд дэлгүүрээс маасал цэцгийг аавна гэж юу байхгүй. Тэгээд ах トゥ нартай найз нөхдүүдтэй захаад намран цэцгийг авчираад өөрсдөө маслаа зохиж болно. Үгүй бэлэн зөксөн маслаа авчирч болно. Тэгэл ерөөсөө тийм л маслал цэцгийг идэхгүй бол тэгээд талтны холц өөрийн дэлгүүрээс хаяана ганц нэг варен аппал аавна. Тэгэл тийм л юм яа. Тэгээд манайхан ч нөгөө арц бид нар арц гэж ярьдаг хүмүүс цагаа гэдэг шүү дээ. Тэргээрээ бас манай хинтийн дадалж алдартай шүү дээ. Тэг юунд бол Улаанбаатар тэрл юу зарагдчихийдэг. Тэр арцыг авчирч бид нар бас өвөлдөө нэлээд хэрэглэн бараг л бүхэл хоол ялангуяа 2 дугаар хоолны дараа бол байнга шүү дээ. Гурал одоо гоё Чингис хотын талаар ярилцъя л да. Чингис хотоор ингээд магадгүй зам зуур дайраа өнгөрч байгаа эсвэл зориод ирж байгаа хүмүүст ер нь үзэх гоё газрууд нь юу вэ? За Чингис хотын хувьд манай одоо энэ орон нутгийн судлах музей ардын дөнгөжийн чуулганы шинэ барилгыг барих үед хэдэн жилийн өмнө эднээс хуурны ухаж байхад Арслан зааны одоо яс гэж бүр нэлээд олдсон. Тэрнийг бас энэ Японы одоо тэр археологчдын тослогчтойгоор бас юу яаж сэргээж юу тавьсан юм бэлээ. Толгооноос бас үзмүүд яс олсон. Тэр бас нэлээд үнэтэй үзмүүд. Ер нь тэгээд нэлээд үнэтэй үзмүүд манай юу ч бас байгалийн тал хээр хасалсан манай аймаг маань өөрөө. Тэгээд бас ан амьтан зүгүүртэн шуугаад бас олон бас зүйлүүд байна. Тэрнээс бүгдээ тэгэлсэн. Тэгээд бас тиймэрхүү байна. За Цэцэн хааны ордон музей байна. Цэцэн хааны ордон музейд бас хосгүй одоо үзмөрүүд байна. Цэцэн хааны алхын Цэцэн хааны тамга харах нь бол тийм зүйл байна. Зүгээр нь ингээд сая явж хахад бас нөгөө 8 бөхчүүдийн хөшөө бас байна тий. Хөшөө дурсгалаа. Тий Цэцэн хааны одоо 8 аврагын 8 авраг. Тий. Хөшөө байна. За сүүлийн жилүүдэд бол бас аймгийн төвийн Чингис хот маань бол өргөжж байгаа. Их олон барилга байгууламжууд баригдаж байна. Одоо сүүлийн үед бол хотын хувьд инженерийн дэд үтсэнд бол нэлээд анхаарч за шинэ хорооллуудын дэд үтсээ байгуулах. Тухайлбал одоо шинэ өндөр хан гэж хорооллын дэд үтс нэлээд олон тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж цэвэр дулаан цэвэр бохиросны шугам сүлжээ байгуул. Тэнд одоо дэд үтс уурын халаатын том 100 байгуулсан. Тэрийг дагаад тэнд орон сууцуд баригдаж байна одоо. Тиймээс сургууль баригдсан, тэнд 10 жилийн сургууль баригдсан, орон сууцуд баригдаж байна. За мөн одоо ногоон байгууламж хүүхдийн тоглоомын талбайнууд бол хотод бол нэлээд бүх гэр хороолууд, бүх хороолуудад одоо хийгдэж байна. За манай хотын нэг онцлог бол гэрэлтүүлэг маш сайтай. Шөнө бол анзаарч харсан. Шөнө бол ер нь Чингис хот руу орж ирэх бол гэрэлтүүлэг, гудамжны гэрэлтүүлэг бол маш одоо сайн сүүлийн үед бол энэ зам гудамж төслийн зураг төсөв хийгдсэн одоо замуудыг бас нэмж барьж байна. За энэ жил одоо бас хөрөнгө оруулалтаар бас замууд нэмж баригдах тийм төсөв юутай байлаа. За цэцэрлэг түрээлэнгүүд хэдийдэн бас цэцэрлэг түрээлэн байх юм тий. Тэгээ цэцэрлэг түрээлэнгүүд усан оргилуурууд тэгээд одоо бас хүмүүсийн залуучуудын амарч бас юу цагтуулаад цаг өнгөрүүлэх бас тэр нөхцөл боломжийг хангах тэр талаас нь бас хийсэн шийдсэн зүйлүүд бас байна. Ер нь жилээс жилд уламж хөгжөөл өөрчлөгдөж байна тий. Одоо Чингис хотод амьдардаг байж байгаад аль нэг аймаг руу нүүрсэн. Эсвэл хот руу одоо шилжиж очисон хүмүүсийн хувьд бол одоо ихэнх өөрчлөгдөж байгааг бол сайн мэдчихэл байгаа юм байна да тий. Анзаараад бол хүмүүс бол ирэх юм гэж байгаа. Нэг хэсэг одоо нутаг орондоо ирээгүй байж байгаад ирж байгаа хүмүүс бол одоо бүрхөр болсон байна гэдэг бол. Ер нь Чингис хотын ард иргэд одоо амьдрал ахуйгаа гол төлөх юугаар залуулах уу? Мал аж ахуй юу, хөдөө аж ахуй юу? За хотын хувьд ер нь яг зүгээр Чингис хот маань өөрөө хэрлэн сум төлөвлөлттэй байгаа шүү дээ. Хэрлэн сум гэж. Хэрлэн сум бас нэг онцлогтой сум. Хөдөө аж ахуй маш их хөгжсөн байдаг хэрлэн сум. Яг хөө зэрэгэлдээ байсан хоёр хуучин сангаач байсан өндөр хаан сангаач хоо чанарын сангаач хоо хоёр сангаач хоо байсан. Тэр ер нь хэрлэн сумтай нэгдээд хэрлэн сумын хоёр баг болсон. Тэгээд тэр баг болсноор энэ газар тариалан мал аж ахуй айгу одоо хөгжөөтэй. Ер нь бол одоо жишээ малынхаа тодлогоор бол аймагтаа одоо хэрлэн сум бол баг 2 дугаар
баримт явж шүү дээ. Олон мал аж ахуйдаа тэгээд хоёр бол. За манай энэ хотын хүмүүс иргэдийн бас нэг хамгийн яадаг эрхэлдэг зүйл бол хүнсээ нөгөө. Тий. Одоо энэ би түрүү хэлсэн тэр Өчигөн хаан сангаж хууж энэ хэлэн зузаан нээсэн манай тэр 5 дугаар багийн нутаг тэр хуучин одоо сангаж хуусан тэр ногооны талбай тэр лөө бол их ногоочд бол маш их зөндөл ногоо тарьж байгаа. Тэр лөө бол бас аймаг цагааны эрчимчийн сугам татаж өгч дээш нь шийдвэрлсэн тэрнтэй холбоотойгоор бас дээш эрхлэхтэй боломж нь одоо бас их сайжирсан байна. Хүн ам залуучуудыг одоо олноор хамруулсан томоохон үйлдвэр гэдэг юм уу тийм ээ. Тийм зүйл одоогоор бол алга байна. Гэхдээ энэ хүмүүс ямар ч гэсэн одоо төрийн захиргааны байгууллагууд бас үйлчлэгээний байгууллагууд энэ олон одоо хоёрын хвшлийн байгууллагууд шүү дээ. Одоо өөр хамгийн наазахын дээр өрн тол телефоны олон операторууд, банк санхүүгийн байгууллагууд, одоо шатхуур түгээх байгууллагууд, бусад одоо даатгалын одоо энэ олон одоо манай аймагт нь 17 даатгалын салбар даатгалын байгууллагууд. За гээл өөр одоо дэлгүүр олон одоо хүнсний дэлгүүр, барилгын дэлгүүр, үйлчлэгээний салбарууд тийм ээ одоо хоёрын хвшлээр голдог байж тийм ээ. Энэ бүхэнд одоо энэ хүмүүс ажиллаж байна. За тэгээд одоо хуваараа босод жижиг гар үйлдвэрлэлүүд явж байгаа модон эдлийн үйлдвэр, за хүнсний одоо жижиг үйлдвэрлэлүүд ингээл юудын хямны цех, за бууз, банш, хэрцэн, гурилж гэдэг юм уу жижиг ойдлууд байна тийм ээ. Одоо шинэ ойдлын газрууд гэдэг энэ үйлчлэгээний байгууллагын жижиг үйлдвэрлэл одоо бас их олон хүмүүс ажиллаж амьдрал ахуйгаар залгуулж хэмжил явж байгаа. За тэгэл одоо тээврийн үйлчлэгээ, такси тээврийн үйлчлэгээ. Ер нь бол манайх би бас тийм түнхэд тээвэр мал мах энэ бас их чиглэл удаач чиглэлээр үл их залуучууд их төлхөө ажиллаж байгаа гэж. Бараг улаан нийслэлтэй ойрох юм, зам харгуй сайтай юм тийм ээ. Энэ талаас тэгээд энэ манайхаас энэ мал мах Улаанбаатар руу Улаанбаатарын махны юунд бол бас хинтигээс маш одоо бах нийлүүлж байгаа. Ер нь Чингис хотод амьдрахад нөгөө нэг газар зүүн байршлаасаа ч юм уу тийм тухайн газрынхаа онцлогоосоо ч юм уу эсвэл нийслэлтэй хэр ойрхон байна гэдгээс хамаарал ерөнхийдөө нөгөө ах хэрэглийн өмнө өртгүүд бас нэг янз янз байгаад идэг шүү дээ аймагт. Зарим аймагт бол жишээлбэл махан баг зэрэг нийслэг хотод хямд байдаг бол тийм зарим газар нь аяглаг үнэтэй байдаг ч юм янз янз. Ер нь Чингис хотын хувьд ингээд нийслэлтэй харьцуулах юм бол ер нь амьдралын өртөг хэрвээ. Гэхдээ тэр тал дээр бол нэг их юу биш ойролцоо шүү. Ер нь ойролцоо. Таксийн жишээлбэл хэдээр явах вэ? Дотор такси явна тийм. Дотор такси явна одоо мэдгүй нэ 1000 төгрөг. 1000 төгрөг. Зүгээр нөгөө километрээрээ байт юм эсвэл хаашаач явсан байх гэдэг. Ба тийм ч үе. Хаашаач явсан юу байна. За ахта би бас Чингис хотын ард иргэдийн аж амьдралын талаараас ярилцлаа л да. Ер нь бол бас хүн Чингис хотын ард иргэд маань одоо амьдралын өртөг бол ер нь л нийслэлээс нэг ялгахдахаар бол бас харилцаа өгд юм байна шүү дээ тий. Тэгээ тавраараа өндөр шүү дээ. Өндөр үү? Хүмүүс бас гайхаад л гэдэг одоо манай аймаг яагаад ийм юм өндөр вэ? Ялангуяа мах. Махны үн их өндөр байдаг. Та бол өөрөө нөгөө эрүүл мэндийн салбарт их олон жил эмч хийж байгаа. Тэгэхээр энэ Чингис хотын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ ер нь бас хэрвээ. За яг нь ер нь аймагуд бол адилхан л одоо эрүүл мэндийн салбар маань бүтэц зохион байгуулалтын хувьд бол адилхан шүү дээ тий. Тэгээ нэг онцлог юм бол манай аймаг сая одоо улсын хэмжээнд ер нь байхгүй аймагуудад байхгүй том нэгдсэн эмнэлгийн сайхан шинэ барилгатай болсон тий. Тэгээ одоо саяхан нөгөө дэлхийн эмчнэрийн өдөр гээд 3 сарын 30-нд болдог. Тэрэнд очиход одоо олон сайхан залуу эмч нартай болсон байна. Тэгээ манай аймагч одоо 180-аад эмчтэй болсон байна шүү дээ тий. Бидний үед чинь одоо нэг намайг бас тэр эрүүл мэндийн салбарыг удирдах ажиллаж байхад нэг 50 гаруй 60-аад эмчтэй. Тэгээ манайх чинь 23 нэгжтэй шүү дээ сум. Тэгээ тэрний чинь одоо нэг 40% нь эмчгүй. Тийм л одоо бас их хүнд үе байсан л да. Одоо бол үнэхээр сумын эмнэлгүүд маань барилга байшин сайтай хүний нөөцийн хувьд тэгэл материаллык талаас онцлогоо эмчилгээний сумын төвшөнд үзүүлэх юмнууд одоо хитавын онцлогоо тэгэл ойр зүрийн лабораторийн шинжилгээ энэ төр хийдэг ийм л болцсон байна л да. Мэдээж ард иргэд нь бас одоо эрүүл байж ижил амьдрал ахуй нь одоо сайхан байх байлгүй тий. Тэгэхээр тэр эмнэлгийн тусламж үйлчилгээ гэдэг бол энэ хамгийн чухал багтал тий. Тэр болгон байнга хот руу яваад байгаа ч бас одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ бол одоо яг нэг өвдсөн хүмүүст л үйлчилж байгаа шүү дээ тий. Одоо нөгөө нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хөгжүүлнэ гэж яриад байгаа маань хүнийг нөгөө өвдөхөөс нь өршлөн сэргийж гол одоо энэ өвчлөл эмнэлгийн шалтгаан болж байгаа
өвчлөлүүд ерөөсөө хүний амьдралын нөгөө буруу дадал хэвшилтэй холбоотой энэ өвчлөлүүд бий болж байгаа байхгүй юу? Тарадлал, цусны даралт ихсэх, одоо зүрхний шигдээс юу гэдгийг тийм юмнууд үсээд байгаа учраас ерөөсөө тэгэл сая би нөгөө түрүүн бас хэлжсэн хоолн дээр хүмүүс анхаарах хэрэгтэй. Хоолтоос шалтгаалж одоо нөгөө давс ихэдвэл даралт гэсэн ч гэдэг юм уу давсын одоо нөгөө хоолоор нь дамжуулж хүнийг эрүүлжүүлнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр ч одоо нөгөө давсын йоджуулаад ирэхээр нөгөө йодын дутагдлаас сэргийлэх ч гэдэг юм уу хоол хүнсээр нь дамжуулж хүмүүсийг эрүүлжүүлэхэд чиглэсэн ийм юмнуудыг хийх хэрэгтэй болж байгаа юм. Тэгээ одоо яриад байгаа шүү дээ одоо нөгөө органик одоо жинхэнэ байгалийн гаралтай цэвэр бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх ёстой гэх тийм хандлага одоо их болчлоо. Тэгээ ер нь одоо хүмүүс болж өгвөл бүхэл одоо ингээд юм хөнгөвчлөгдөх тусам бэлэн болох тусам хүмүүс улмал цаашаага одоо муу зан сурна гэдэг юм уу тэгээ харин тэр гарч ирж байгаа чөлөө цагаа зөв юмд зарж гэнэ үү гэвэл бас үгүй байхгүй. Бэлэн гурил аваад хий чинь автомат машинд аваачаал хувцас аваад чинь гэдэг юм уу тоосоос оруулж чинь ингээд байсаар байтал нөгөө хөдөлгөөний хомсдолд ороод нөгөө илүүдэл буруу хоолн дээрээс нь хоол ч надад таралтанд бодулж байгаа шүү дээ. Тэгээ хөдөлгөөний хомсдол эргээд нөлөөлөх жишээ ийм л болоод байна л да. Хүмүүс өөх тос хориотой гэж ярьдаг шүү дээ. Өөх хэрэгж болохгүйгээр тэгэл одоо нэг хэсэг чинь ерөөсөө огт өөх тос хэрэглэхгүй гэдэл байсан бас энэний сөрөг үр дагаврууд гарч ирж байгаа гэл одоо энэ судлаач гэдэг. Тийм шүү дээ. Өөх одоо буцаад хэрэглэхийгээд байгаа шүү дээ. Өөх, хоньны сүүл, өвчөөний өөх бид нар бас эрүүл мэндийг дэмжих одоо хүний эрүүл мэндэд айхтар гарнаа багтаа. Тэгээд сүүлээ хоолой гарахын төхүүлээд хий чинь за тэр сая өнөөдөр чансан махан дотор бас нэг өвчөөний бүдэрхий байдаг жишээ. Тэгээ хоолндоо бас бид нар юу яадаг юм? Булууны яс. Одоо манай монголчууд ч нөө тойгны шүлэл гэдэг тэгээ булууны яс буцалгаж яанал гэж чинь тийм өмнө нь тийм булууныхаа ясыг нэг дутуу ядуу шудаал нэг удаа чанахад нөгөө бүлэх мөлхөн зөөлрөхгүй шүү дээ тэгэл хайчдаг байсан бол одоо бүр ингээд цав цагаан болоод яс чинь бүр ингээд сэрэгжээд ирдэг байхгүй. Тийм болтолтой өдөр болгон хоолндоо ясаа чанана. Өнөөдрийн хоол ч гэсэн бас тиймэрхүү бүтц найрлагатай. Та яг ямар хоол хийж байна? Үхрийн махтай. За тэгээд төмс байна, луун байна. Үхрийн махтай ногоотой шүлэг. Сармис байна, брокколи байна, буйцаа байна. За гурил байна, хоньны сүүл байна. За халгай байна. Халгааг бид нар түүгээд юу яадаг шүү дээ хатаагаад. Ямар ч төрлийн хоолноо дөнгөж гарангуул нөгөө халгайтай хуушуур гэж ярьдаг шүү дээ тий. Тэр чинь нөгөө нойтон байх үед нь хэрэгжилж байгаа. Энэ бол халгаагаа бид нар өөрсдөө түүгээд нунтаглаад ийм болгоцсон. Тэгэл энэс нэг чимэх. За хоолн дээр нөгөө хоол амтлагчийг хүмүүс бас их хэрэгэлдэг штэ. Тийм химийн найрлагатай амтлагчуд. Тэрнээс хүмүүс аль болохоор татгалзах хэрэгтэй байгаа юм. Айлд орж ирэхээр нөгөө нэг айлын яг нөгөө өөдний хоймрынхаа хамгийн нөгөө хүндтэй зүйлүүдэд тавьсан байдаг. Тэр нь л сонирхож асуумаа санагдаад идэв. Тэгээ гэр бүлийн бас одоо сайхан цомог зургууд нь байх шиг байна тий. Одоо ингээд манайх нөгөө 3 охинтой тий. Тэгээ 3 охинтой 3 сайхан хүргэнтэй 4 зээтэй. Тэгээ одоо 10 хоёулаа болоод энэ хоёулаа байсан бол тий. Одоо яг бүгдээрээ байгаа зураг нь шүү дээ тий. Бүгдээрээ байж байгаа юм яг 16 оны цагаан сараар нэг бүгд цугларах нэг тохиол таараад тэгээд болсон зураг байна. Одоо энэ хүүхдүүд нь яг хинтийдээ байдгүй эсвэл Улаанбаатарт байдгүй. Том охин Монгол Улсын их сургууль төгссөн химийн багш мэргэжилтэй. Одоогоор Солонгост нэг магистр сурж байгаа. За дунд охин болохоор шүдний эмч мэргэжилтэй амгаах ухааны дэд сургууль. Одоо амгаахын шинжилгээ ухааны их сургууль төгсөө одоо хотод хувийн шүдний эмнэлэг байгуулад ажиллаж байгаа. Баг охин эдийн засагч мэргэжилтэй аймагтаа хас банкнд ажиллаж байгаа. За баг охин л тэгвэл ээж автаагантай аймагтай юм байна шүү дээ тий. За энэ бол одоо тань та хоёрын одоо аймаг орон нутгийн бас ажиллаж исэн газруудынх нь л бас одоо их хүндтэй зүйлүүд байна да. Одоо сүүлийн үед нэг аяган дээр юм бэлэг дурсуулын зүйл хэвлдэг болсон. Тэгэд хүмүүс ингээд бэлэглээлээс нэг мэдсэн чи айгүй олон болцсон.
хийх газар бараг байхгүй болонгууд нь тэгээ ер нь эн чинь бас нэг цуглуулгын чанартай болох юм байна гэж одоо бас энэ аягийг юус ашиглахгүй зүгээр ингээд тий цаглуулаад тий одоо тэгэл тэр алтарган наадам болсон Хинтээ аймагт болсон адуучин тэмцээнлэг нь одоо үлзийт сумын 40 жилийн одоо дадал сумын 90 жилийн хэмтийн тэгэл босод одоо ингээл төрийн бас байгууллагуудын энэ төр гэдэг юмнууд байгаа. Энэ нэг жилүүд бас учраас манайх их сонин бид нар ерөөсөө ингээд дахиад жил хүртэл ганц биш ч байхгүй бус нь ингээд яг манай гэр бүлийнхэн дараалцсан байдаг байхгүй юу? Оо тийм үү. Тий. Тэгээд энэ яг жилүүдийн ингээд энд бас байлгадгийн. Манайх энэ чулуу цуглуулдаг үгүй юу? Олон төрлийн чулуу одоо цуглуулж байгаа. Ер нь нэг чулуунд бас их сонирхолтой. Тэгэл энэ тэнд явахдаа чулуу бас цуглуулнаа. Тэгээд тэн дээр байж байгаа тэр нэг стаканд байгаа чулуу гэхээр байгаль нуурын чулуу байгаа юм. Тэгээд яг нөгөө өвд эдс маань тэнд нутгалж ирсэн гэдэг утгаар нь авчирсан. Тэгээд одоо усанд л байсан чулууг нь аваад ирсэн юм чи гэдэг ингээд дандаа усан. Тэгээд бас гэрийг чийгшүүлэх юутэй. За хойтлынхан савтай чулуу болохоор хөвсгөл манай нөхрийн их сургуулийнхан найз Батнасан гэдэг залуу одоо эрчим хүчний салбарт олон жил ажилласан. Тэр Батнасан найз маань нөгөө тэрийг бас угаалын чулууг усан тэгээд. За манай Хинтээ аймаг чинь мэдээж жоншоороо алдартай шүү дээ тий. Тэгээд жоншоо бас тавьсан байж байна. Тэгээд энэ уртлын 3 чулуу болохоор 2 жилийн өмнө говь руу явсан. Тэгээд нөгөө ёлын ам мухар шивэртийн амнаас авсан. Тэгээд тэр ёлын амнаас авсан чулуун дээр баримлын шавраар янгэр хийчихэд бас. Баримлын шавар юм би тэр одоо чулуугаас хийлүүлсэн болов гэж бодлоо хоолоос хараад байл. Гэх мэтчлэн тэгээд иймэрхүү юмнууд. Тэгээд энэ чулуу ерөөсөө бас их гоё юм байна лээ. Энэ зүгээр нэг ийм одоо цахиур чулуу гэл ийм чулуу хөвтчил идэг штэ газарт те. Тэрийг ингээд зүсээд өнгөлөнгүүт ийм гоё болд юм лээ. Тэгээ юм бэлэг дурсгалын маягийн юм хийлгчихэд байгаа. За. Тэгээд авсан одоо өргөмжил талархал гавьяа шагналууд бол ингээд байна да тий. Энэ гэхэд бас их сонио тэр нийт ажлын салбарт манай нөхөр ажиллаж байсан гэж хэлсэн шүү дээ. Тэгээ Японд одоо ажлын шугамаар явахад нь тэд нар нөгөө юм хаягдал одоо лаг биш одоо нөгөө бохрын лаг тэрийг ашиглаад ингээд ийм боловсруулад хийсэн гэдэг ийм ваар шиг ийм юу хийцэн байгаа байхгүй юу? Бэлээ тэгээд энийг сонирхоод. Энэ уут яг бас би өөрөө ийсэн. Тэгээд нөгөө хөдөө гадаа явахдаа ир хүн ч одоо бас нэг уул аваанд идэ бодаага өргөж явдаг шүү дээ. Тэгээд машинтаа хийгээд энийг ингээд өргөж явдаг юм уут байна. За их олон гоё зааны цуглуулах там байна. Заан ч яг тэгэл одоо бас л нөгөө бэлэг дурсгалын чанартай ирсэн зүйлүүд олон болоо тэгэл одоо заан. За энэ бас их хүндтэй хэсэг баг шиг шүү дээ танаа гинэ. За энийг болохоор одоо нөгөө хүндтгэлийн булан гэдээ бас би хүүхдүүдтэй зэнартаа бас хэлдэг өөрийнхөө хүүхдүүдсэн. Тэгээ яг энд ингээл дэлхийн бөмбөрцөг Монгол улсын газрын зураг за тэгээд Монголын нууц товчоо, үндсэн хууль, төрийн дуулал за манай Монголын бахархалт хайрхан бурхан халдун уулыг тодруулсан шүү дээ. Бурхан халдун уул маань байна. За Chingis хааны морьтой хөшөө байна. За халахын сэцэн хааны тамганы одоо хуулбар загвар байна. За төрийн талбай маань байна. Тулга тогоо байна. За тэгээд тэр тамганы гэр байгаа. Тэгээ бас бит хоёулаа л энэ аймаг орон нутгата бас түмэн олныхоо дэмжлэгтэйгээр бас удирдах ажил алга хашиж тамга түшиж явсан гэдэг утгаараа бас тамгаад байдаг. Тэгээд нөхөр маань бас Chingis хотын анхны захирагчаар томилогдож, сонгогдож ажиллаж байсан. Тэгэхээр бидний энэ хийж байгаа ажил бидний сайных биш л дээ. Тэгээд ард иргэд түмэн нутгийн зон олон маань биднэрт бас ихтгэл хүлээлгэж энэ сайхан ажил албыг хийж явлаа. Тэгээд ажил албан тушаал гэдэг үл хүнийг одоо хөгжүүлдэг, төлөвшүүлдэг ийм л зүйл гэж бодож явдгийг. Энэ бол одоо тэг авсан бүх гавьяа шагналууд байна да. Авсан гавьяа шагналж биш, ер нь тэмдэгний цуглуулга байхгүй юу? Тий. Зарим нь ч яг авсан юунууд байгаа. Яг тэр хамгийн дээдлийн тэр нэг алтан гац одоо хуучны алтан гац байгаа. Тэр манай хадам ээж сайлчин хүн байсан. Тэгээд аймгийн авраг сайлчин энэ болж исэн хүн байгаа. Тэрний 1953 онд шагнагдчихсэн алтан гадас. За дараа нь тэр ихийн одон байна. Энэ
манай нөхөр ихээс 8 улаан. Тэгээ 5 дахь хүүхэд нь 2 дугаар одонгийн хүүхэд байхгүй юу. Тэгээд ээж нь гэн бурхан болоход одонгийн өгсөн. Тэгээд тэр байх жишээтэй. За энэ морин хуур манай аав бас их гарын уртай модоор сэлбэрийн хүм хийдэг юм хүм байдаг. Тэгээд аав үр хүүхдүүд ач зээн нартай бүгдэнд нь л гэрт нь морин хуур хийж өгсөн манайд байж байгаа хуур байна. Базарандах энэ галтгоонд тэр ойрхон бэ? Танд туслах уу? Ойрхон шүү дээ. Хоол хийх аяг маш дуртай. Дуртай юу? Бас үүдээ жоохон ажил төрлийн хувь завтай болсон. Одоо тэгээд ер нь л галтгоо гомд шүү дээ. Тондоо. Хоол сайн хөө? Сайн хийн. Тэгээд зурагтаар бас хоолны нэвтрүүлгүүд их үздэг. Тэдрийгээ их туршнаа тэгээд. За. Энэ яг тийм хоол сайн хийдэг шинжтэй. Манай шүү анзаарагдаад. Охин л тэгжээд ингээд хоолны шүл ерөөсөө тийм нэгдмэл амттай болохгүй байна. Аавын хийсэн хоол яагаад ийм гоё шүл нь гоё нэгдмэл амттай болтгоо. Яаж хийхээр ингэдэг юм гэлдэг. Тэгэл аав хоол хийдэг тэгдэг гэхээр хүмүүс танаа авч хоол хийдэг юм уу гайхдаг гинэ. Ер нь бол тэгэл хоол салаат малаат гэвэл сайн юм шүү дээ. Түрүүн салаатыг та хийсэн гэжсэн үү те? Хээр гин. Тогоо ямтай болсон байна. Цагаан сар болооныхоо стүүжингээ өөрөө чамдгийн. Танд ер нь хэр их хүмүүс очиж ирэх үү? Бас нэлээ ирнэ дээ. Одоо тэгээд ер нь бас ахмад тал руугаа орж ийн шүү дээ. Залуу байхдаа өөрөөсөө айлаар зочилдог гэсэн. Одоо зочин авдаг насан дээр ирчээд юм тийм. 200-га түн өндөрлөдөг л юм дээ. 5 сараа? Тийм. Тэрхүү. Та одоо охтууд мэдээж эцэг их хүн бол одоо ингээд заад сургаж альва зүйл аль болох өр хүүхдээ сайн сайхан яваасаа л гэж бодож байгаа учраас л олон зүйлдээ зөвлөх заадаг байна л та. Та яг ингээд хүүхдүүдтэй за миний хүүхдүүд ийм л байгаараа энийг л одоо гоё амьдралынхаа мөрдлөг болгож яваарай гэж захиж хэлдэг хүн юу вэ? Юу гэх юм зөв яваараа гайргаас хотлох хэлэхгүй тийм ээ. Буруу одоо яг зөв сэтгэлтэй явах хэрэгтэй л гэж хэлдэг шүү дээ. Ээж нь бол тэгэл эрүүл мэндтэй л анхаараа гэх юм. Эрүүл мэндтэй анхаараа. Хичээл заяа хичээнэ гэж тэгээд зөв явах хэрэгтэй. Тэгэл хүн өөрийгөө л одоо хөгжүүлэхийн төлөө л өөрийгөө удирдах, өөрийгөө ялан дээлж сурах гэдэг юмд л одоо хүмүүс одоо өөрийн үр хүүхэд гэхгүй өөрөө бусдад ч гэсэн бас тэгжил хийдэг л дээ. Сүүлийн үед бас нэг төрийн бус байгуулаад энэ чиглэлээр хүн ер нь өөрийгөө удирдаад явцдаг, өөртөө ажиллаа сурчдаг, өөрийгөө ойлгож таньж мэдж л авах юм бол тэгээд бусад юм бол лайнда болно шүү дээ. Хүн бүхэн тэгээд зөв зүйтэй явах юм бол нийгэмд одоо ямар нэгэн сүргийн үйл ойлголцол байхгүй болох гэдэг юм л да. Тэгээд тэгж бас хүмүүс өөрийгөө олно гэдэг чинь жоох их том асуудал байх та тийм. Наад ч л одоо өөрийгөө олоогүй өөрийгөө одоо юу гэдэг зөв таниагүйгээс болоод мэрэгчлээ буруу сонгоцсон. Тэгээд тэр нь одоо юу гэдэг амьдрал ахуйд нэг л сайн болчихгүй л байгаа тийм бас хэцүү шүү дээ тийм. Эсвэл өөрийнх нь одоо юу гэдэг бусдад харилцахдаа өөрийнх нь зан чанарыг өөрийгөө сайн ойлгоогүй бол хүнтэй харилцах бас хэцүү шүү дээ тийм. Тэгээ ер нь харилцаан дээрээс хүмүүс одоо маш их алдаж бас хүнд байдалд орж байгаа юм байна шүү дээ. Гэр бүлийн доторч байна, байгууллага хамт олонны доторч байна. Тэгэхэд одоо харилцааны талаар хичээл ном заая гэвэл одоо өчнөө л олон цагийн хоногийн хичээл зааж болно. Тэгээд нэг хоёр хүн үгийг л би бас хүмүүст хэлэх дуртай л да. Тэрний үг гэхээр ерөөсөө нөгөө хүнийг өөртөөгөө яаж харилцаасаа гэж бодож байна. Тийм хандлагаар хүнтэй харилцаа. Хүн загнуулах дургуул, хүн загнаж болохгүй, доромжлуулах дургуул, доромжиж болохгүй гэсэн үг шүү дээ. Тэгээ бас нэг хүнзэн сургаал байна шүү дээ. Хүнээс магтаа сонсох дуртай бол хүнийг магт тийм магт, хүнд хайрлуулах дуртай бол хүнийг хайрлал гэсэн үг ерөөсөө тийм. Тэгээд энэний эсрэг талд чи хүмүүс нөгөө ингэдэг шүү дээ. Хүн надтай яаж харьцсан би тэгж харьцсан гэдэг. Энэ хамгийн буруу юу байхгүй тийм. Буруу хандлага. Тийм хүн уурлаа гээл тэрнтэй адилхан уурлаад хэрэлдээ гэд хэрэлдээ дэж болохгүй юм байна л да. Тэгээ бас нөө өөрийн үйл хөсгийг өрөөл бусдад бүү тулах гэдэг хүнзэн сургаал байна шүү дээ тийм. Тэр чи яг энэтэй саяын гэлдэгтэй л яг адилхан байгаа байхгүй. Та одоо энэ төрийн бус байгууллагын чиглэлээр хийж байгаа ажил хийвэл байна. Та сая бас нэг өөрийн нэг бүтээл хийсэн гэд ярьжсэн. Тэр талаараа та ярьж. Одоо нөгөө хүн одоо сайн сайхан амьдрах зөв зүйтэй явхад одоо олон юм
айхтар их юм мэдэх хэрэггүй гэж байгаа юм л да тий. Ерөөсөө сая хэлдэг шиг өөрөө өөртөө л ажиллаад өөрөө бусдад хүндэтгэлтэй хандаал явахд болно. Тэгээд энэ нэг миний өөрчлөлтийн түүх гэдэг юм тэмдэглэлийн дэвтэр гаргасан. Энэ дэвтэр болохоор бол яг л нөгөө хувь хүний хөгжлийг дэмжиж чиглэсэн нөгөө өөрийгөө олж таних чиглэсэн өөртөө ажиллахад зориулсан дэвтэрлээ. Яг 1 жилийн хугацаанд хөтлөх юм байна. Тэгээд жил болгон энийг хэрэг хөтлөөд яваад байх юм бол өөрийнхөө амьдралын түүхийг бичиж гинэ л гэсэн. Сонирхолтой шүү дээ. Тэгэл яг энэ дээр чинь юу юм л да. Өөрийнхөө миний давуу тал юу юм гэдгээ бичээд өөрийгөө дүгнээ бичиж гин. Миний сул тал юу вэ гэдгээ бичиж гин. За мөрөөдөл маань юу юм? За мөрөөдөл дээрээ үндэслээ зорилго юу юм? Тэгээ хамгийн гол нь тэрийгэ дандаа нөгөө хараад хянаад явах боломжтой. Тусгай удирдамжийн дагуу хөтлөх юм. Зүгээр нөө жирийн өдрийн тэмдэглэлийн дэвтэр шиг биш. Тэгэл одоо өглөө боссон цагийн тэмдэглэл, өдөр орон унтсан цагийн тэмдэглэл гээ. Тэгээд ерөөсөө тэр бүхэн нь бүтэн жилийнх нь юу нэг л хуудсан дээр багтана. Тэгээд тэрэн дээрээс хараад хянаа явчихна. Тэгээд сурагчдад зориулсан яг энэтэй ерөнхий утга нь адилхан. Миний найз Мина гэж сурагч өдрийн тэмдэглэл гээд байж байгаа. Нөгөө ер нь болохоор за энэ болохоор яг аз жаргалын үүдийг нэг 9 хэд төлхөр гэдэг ном байгаа. Энэ болохоор яг мэдээж хүн бүхэн л аз жаргалтай сайн сайхан амьдрахыг л хүсэж байгаа шүү дээ. Тэрийг хүсдэггүй хүн гэж бол байхгүй. Тэгэхээр одоо энэ аз жаргалтай амьдрахад юу хэрэгтэй, яах ёстой юм гэдгийг тэгээд мэдээж хүн бүхэн энэ талын мэдээллийг авч байгаа. Одоо ч бид нар мэдээллийн хязгааргүй урсгалд амьдарч шүү дээ. Тэгээд хамгийн гол нь хүн мэдээллээ мэдлэг болгох хэрэгтэй байгаа юм. Тэгээ мэдж байгаа хэрнээ бидний зөрчөөд идэг юм биш үү? Саяын харилцааны юм гэхэд мэдэхгүй хүн байхгүй шүү дээ. Тэгсэн мөртлөө тэрийг зөрчөөд байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг дадал хэвшил болгох хэрэгтэй. Тэгээ зөв дадал хэвшлээсээ илүү одоо нөгөө буруу дадал хэвшил нь бидний одоо эзлээд нь шүү дээ. Тэгэхээр аль болохоор зөв зүйлийг тэгээ дадал хэвшил гэдэг маань одоо нэгэнтээ буруу дадал хэвшил тогтчвол тэрийг одоо өөрчлөхөд бас их төвөгтэй. Тэгэхээр ер нь зөв дадал хэвшлийг л одоо төвшүүлэхийн төлөө тэр тогтсон зөв дадал хэвшлээ одоо буруу батжуулахад л одоо анхаарч байх хэрэгтэй л гэдэг болсон. Тэгээ энэ болохоор хан хэмтийн бүсгүүчүүд гэдэг ингээд юм ном байгаа. Энэ дээр тий аймгийн манай аймгийн 90 жилийн 2013 онд болсон. Тэрэн зориулаад аймаг орон нутгад тогтоол суурьшилтай ажилласан одоо тийм зам бүсгүүчүүд 90 эмэгтэйчүүдийн намтар түүхээр хийсэн юм байгаа л та. Тэгээ мэдээж хэрэг одоо хүний намтар түүх ном ч гэсэн одоо ер нь тийм намтар унших гоё идэг шүү дээ. Хүний бодит амьдралын түүхийг тэндээс одоо хүн болгон бас сайн сайхан зүйлийг олж харах хэрэгтэй. Тэгээд яг нэг хүнийг даган дуурайхгүй юм а гэхэд хүн болгонд нэг давуу тал байгаа шүү дээ. Сайн тал тэрийг нь олж хараад өөртөө бас хэвшүүлээд ингээд өөрийнхөө онцлог тохируулаад ингээд явах юм бол бас ач холбогдолтой. Тэр утгаар нь бас за баярлаа, маш их баярлаа. Тэгээд Улаанбаатар хотоос нэлээд холоос бас та бүдгийг зорж ирээд танаад бас зочлоод амттаа сайхан холоог байлуулад амттаа сайхан ярьцлага өрнүүлж байгаа бол үнэхээр сайхан байна. Тэгээд энэ аймагта Chingis хоттой бол мэдээж бас одоо хүмүүсийн одоо сайн таньдаг, мэддэг нутаг орондоо олон зүйлийг бол бас одоо хийсэн, нийгэмдээ болон бүтээн байгуулалтанд бас олон зүйлийг хийсэн Chingis хотын хамтны бас хэрэгчээр ажиллаж исэн ингээд бас хүндтэй айлын зочилсан доо миний хувьд бол их баяртай байна. Нэвтрүүлэг маань бас одоо дуусах болж байна. Нэвтрүүлгийнхаа төгсгөлд нэг Хинтээ аймгийнхаа юугаар нь бас бахархаж явдаг бай тийм. За Хинтээ аймаг гэхэд хүмүүс одоо эзэн Чингисийн өдгийн нутаг гэдгээр нь хүн бүхэн мэдэн шүү дээ тийм. Тэгэж одоо бас төр засгаас Хинтээ аймаг руу чиглэсэн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд анхаарч саяхан бас нэг аялал жуулчлалын форум болж байна гэдээ бас мэдээллийн хэрэгслээс үзчихлээ. Тэгээ түүхэн аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр манай хойд талын сумд ч одоо тэр Хинтээ аймгийн нутаг дэвсгэрүүлдэг л одоо нөгөө нууц товчонд тэмдэглэгдсэн олон түүхэн үйл явдлууд бол сонгол газруудаар байж байгаа шүү дээ. Тэгээ энэгээрээ бас бид нар бахархдаг л да. Мэдээж бахархалгүй яах вэ? Хинтээчүүд төдийгүй одоо Монгол хүний бахархал болсон юу шүү дээ. Ийм сайхан одоо түүхтэй ариун дагшин нутаг усан төрж өссөн өрөө бид нар одоо бахархаж байгаа. Тэгээд энэ аймгийнхаа хөгжил дэвшил хүн бүхэн л бас хувь нэмэр оруулаасай
оруулж байгаа хүмүүс зөндөө байгаа. Хотын маань өнгө төрөгчс одоо өдрөөс өдөр сайхан болж байна. Одоо тэгээд ирээдүй сайхан байгаа л гэдэгт найдаж байна. За та Хинтэй аймгийн одоо гайхамшигтай бурхан халдан уул одоо хар зүрхний хөхнөр өгдөгчийн хэрэм юун тал дээр хүн болдог. Тэгээд одоо хүүхэн одоо олон сайхан байгалийн төслөөр олон сайхан хүүхэн тусалт газрууд байна. За тэгэхээр тэмэг бахарахгүй байх нь аргагүй сайхан нутаг. Би одоо бас нэг хэрэг дуртай байнга хэрэг дуртай. Би өөрийнхөө төссөн нутгаа одоо өссөн нутаг дадлан сумаараа одоо бахарахгүй байх аргагүй. Гэрийн сайхан байгалийн одоо сайхан сонон болж байна. Байгалийн тэр сайхан одоо газар сайхан нутаг байдیں۔ Тэр сайхан нутгаар нороо бас бахархаж ингэж явдаг. Энэ одоо сайхан ажлууд сайхан маань нутгаар маань уул нутгаар маань бас одоо шиг мaalж байгаа дотор хэлж бодож явдаг. За маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн маань дуусах цаг болсон байна. Тэгээд урилга хүлээ авч гэртээ зочлуулж байгаа та бүхэнд баярлалаа. Амьдралд наазж байгаа л хүсье. Бас эрүүл энхийг хүсье өрөөе. Тэгээд хооштой мэдээж та бүхэн хүмүүс байгуулгаараа нийгэмдээ залуучуудаа чиглэсэн олон бас ажлуудыг хийх бахаа гэж бас бодож байна. Тэр ажилд нас амжилтыг хүсье. За баярлалаа. Та бүхэн ажил үйлчлэгсэн амжилт хүсье. За баярлалаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад Аилын хоол амттай нэвтрүүлгийг энэ удаа Хинтэй аймгийн Chingis хотоос бид Базар ханд гэдэг эрхмийн бас одоо зочилж нэвтрүүлгээ хүргэлээ. Тэгээд надтай хамтдаа бас бидний зочилсан нийт үзэгч та бүхэнд бас баярлалаа. Хамтдаа сайхан хоол хийж гисэн бас дахин баярлалаа. Тэгээд дараагийн дугаараараа үзэгч та бүхэндээ бас өөр нэг эрхмийн өөр нэг айлаас бас уулзуулна. Миний амраа зөвхөн буруутай инээд орчлоо зөөлж тусан ханаминдээ өрөөдөр шиг энхэн насандаа дөрөн жаргалтай амьдрын хаяудаа үлээд өнгөрөх хүний орчлоо үлгэр шиг жаргалтай хаяудаа насанд минь нисхрууч харсан миний амраа нандин дусан чар намайга гүгэмсэн насны төшиг хан миндээ үүдийн өнгө шиг цагаахан насандаа өдөр шиг жаргах бидэн хоёроо өдгий дамжин удам залгасан өсөд шиг жаргыг хоёулаа өргөн шиг энхийн насандаа дөрөн жаргалтай амьдрын хоёулаа өсөд өнгөрөх хүний оршилоо өдөр шиг жаргыг хоёулаа